Төслийн удирдах хорооны хуралдаанаар төслийн худалдаа авах ажлын төлөвлөгөө, төслийн 3 дугаар үе шатны байршлыг тогтоож батлах, дэд төвүүдийг дахин хөгжүүлэх төлөвлөгөө батлуулах асуудлуудыг хэлэлцэн баталлаа. Төслийн 3 дугаар үе шат дан дээр 100 мянган бас төлөвлөлтийг ер нь бол аз үйлсийн банкнаас 4 удаагийн хяналтын баг ирж одоо ажилласан байна. Энэ хяналтын баг бол төслийн 3 дугаар үе шатны судалгааг зөвлөх үйлчлэгтэй хамт хийгээд ер нь бол толгойд шахаад өгдөөр хэрэгжүүлэхэд бол эдийн засгийн болон нийгмийн үнэлгээ хийж үзэхэд бол хэрэгжих боломжтой байна гэсэн юм төлөвлөгөө гаргасан байна. Тэгээд энэ шахаад толгойд өгдөөр бол бид нар спорт комплекс одоо олон нийтийн хөгжлийн төв 240 хүртэл цэцэрлэг бизнес инкубатор бас төлөвлөж байгаа. Энэ бол судалгаагаар гарч ирсэн байгаа. Мөн энэ үеэр төслийн ажлууд ямар явцтай явж байгаа талаар болон цаашаа төсөл хэрэгжүүлэхэд ямар асуудлууд тулгарч байгаа талаар танилцуулж хэлэлцсэн юм. Улаанбаатар хотын гэр хорооллыг хөгжүүлэх хөрөнгө оруулалтыг дэмжих хөтөлбөрийн төслөн Азийн хөгжлийн банк, Европын хөрөнгө оруулалтын банк нийслэлийн төсвийн санхүүжилттэйгээр нийт 9 жилийн хугацаанд хэрэгжих юм. Төслийн 1-р үе шат 73% хэрэгжиж байгаа бол 2-р үе шатанд газар чөлөөлтийн ажлууд хийгдэж иргэдэд танилцуулах ажил явагдаж байна. Харин 3-р үе шатанд техник эдийн засгийн төслүүдийг батлуулах бэлтгэл ажил хангагдаж байгаа тухай хурлын үеэр танилцууллаа.